Тэгэхээр энэ Энэ хуулийн үйлчлэх үүрэг гэдэг чуулганы нээлтэндэр яригдсан байгаа. Энэ удаагийн чуулнаар хүний эрхийг одоо хангах чиглэлээр донцгаан анхаарч ажиллана гэж. Тэгэхээр хүний эрхийг одоо хангах асуудал ямар үед зөв болох вэ гэхээр тэр хүн төр нийгмийн зүтгэлтэн байна уу? Эсвэл одоо ял эдэлж байгаа хоригдл байна уу? Олонх байна уу? Цөөнх байна уу? Тэрнээс үл хамаарч энэ хүмүүсийн эрхийг хамгаалах нь бол жинхэнэ одоо хүний эрхийг хангах ийм одоо чухал алхам болдгоо. Тэгэхээр өнөөдөр хүний эрхийн асуудал ярихаар тэр одоо нэг намын асуудал, тэр хувь хүний асуудал гэж хандх нь бол туйлын буруу. Тэгээ өчигдөр сонгуулийн эрхийн орон дээр үүссэн нөхцөл байдалтай холбогдуулаад ардсан намын бүлгийн гишүүд одоо өлсгөлтөн зарласан. За орой ирэхэд бол битүү одоо олон давхар ингээд цагдаагийн хамгаалалт гарчихсан. Уу бид нар чи одоо хаана байна гэж одоо гайхахаар тийм байдалтай байсан. Юу ч оруулахгүй байна. Өчигдөр маш хүүтэн өдөр байсан. Тэгээд ядаж Адиас өрөн гишүүнд бид майхан дэвсгэр оруулж өгье гэхэд энэ бол одоо ямар ч сонсохгүйгээр юм байсаа. Тэгэхээр энэ нэг хүний асуудал, нэг намын асуудал бишээ. Өнөөдөр Монгол улсад нэг намын хит дарангуйлал ноёрхож байна. Нэг хүний үгээр бүх асуудлыг шийдэж байна. Хүний эрхийн зөрчил бол тэнд харагдаж байна. Тийм учраас өнөөдөр би эмэгтэй гишүүдийн бүлгтэ хандаад, хууль зүйн сайд хандаад тэнд байгаа хүмүүсийн үндсэн хуулиар олгогдсон эрхээ эдлэх, үгээ хэлэх, тэмцэх, өлсгсөн зарлах энэ эрхийг хангаач ээ гэдэг одоо ийм шаардлагыг бол тавьж байна. Өчигдөр маш хөөтө өдөр тэр майхангүй дэвсгэргүй үнэхээр хүнд байдалд энэ манай Ардсан намын бүлгийн гишүүд өлсгөлөнгөө үргэлжлүүлсэн байгаа. Тэгэхээр өнөөдөр бид хүнлэг инэрэнгүй энэ арчилсан нийгэмд амьдарч байгаа бол За одонтойг шиг хүний эрхтэй холбоотой асуудал хэлцлээ.